Бидний урилгыг хүлээж хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Ярилцлага Аз намхан далайн бүсийн чуулга уулзалтын онцлог ач холбогдлын талаар эхлэе гэж бодож байна. Чуулганы онцлогийг ямар байдлаар харж байна? Юуг хүлээж болох вэ? This year we had our conference in Cambodia. Энэ жилийн чуулга уулзалт Камбож улсад зохион байгуулагдсан. Харин ирэх жил Монгол улсад зохион байгуулагдана. Чуулга уулзалт зөвхөн Аз намхан далайн бүсийг хамардаг гэдэг утгаараа энэ онд 50 гаруй орны 4600 орчим хүн оролцлоо. Ирэх онд Монгол улсад зохион байгуулж байгуулгынхаа талаар мөн хөгжлийн боломж, мэрэгшүүлэх сурвалд, бүс нутгийн хөгжилд тулгамдсан асуудал, мөн бизнесийн орчны талаар хэлэлцэх болно. Аз намхан далайн бүсийн одоогийн бизнесийн орчинд та хэрхэн дүгнж байна вэ? Сүүлийн жилүүдэд ялангуяа цар тахлын дараа компаниудын өмнө ямар гол сорилтууд тулгарч байна вэ? Well, I would say Asia Pacific is one region which is blooming. When you compare to the other regions of the world. Бусад бүстэй харьцуулахад Аз намхан далайн бүс эрчимтэй хөгжинд цэцэглэж байна. Of course doing very well. It has recovered very well after the COVID-19 pandemic. COVID-19 цар тахлаас хойш эрчимтэй эргэн сэргэж байгаа. Одоо үед энэ бүсийн олон орн, тэр тусмаа Монгол улс сэргээт эрчим хүчний салбарт илүүтэй төвлөрч байна. Иргэдч бизнесийн сайн орчныг бүрдүүлэх чиглэлд ажиллаж байна. And from your perspective, and what are the key factors? Магадгүй Монгол улс Аз намхан далайн чуулган 2025 гэх мэт олон улсын арга хэмжээг зохион байгуулахад таатай орон болоход юу хамгийн чухал ач холбогдолтой байсан бэ? So Mongolia, as I said, next year's Asia Pacific conference. Дөрөв дурдсанчлан ирэх онд Монгол улсад Аз намхан далайн бүсийн чуулга уулзалт зохион байгуулагдана гэж хэлсэн. 60-70 орны 5000 гаруй хүн оролцоно гэж бид тооцоолж байгаа. Мөн Монгол улс бол олон хүний хувьд сэтгэл хөдлөм, анхаарал татсан улс боловч ихэнх нь Монголын тухай сонсож байсан ч энэ үзэсгэлэнд оронд ирж үзээгүй байгаа. Тиймээс тэд энд ирэхийг гисэн ядан хүлээж байгаа төдийгүй энэ чуулганд захим шилжилт, захимжуулалтын талаар тусгаалan хилцэх болно. Монгол улс далайд гацхуу орон гэдгийг бид мэднэ. Харин захим ертөнцөд хил хязгаар гэж байхгүй. Тэгэхээр захимжуулах асуудал гол яригдах сэдвүүдийн нэг байна. Монгол улс ч ногоон эрчим хүч рүү шилжих талаар яригдж байна. Тэгэхээр ирэх жилийн чуулга уулзалт нь Junior Chamber International-ийн түүхэндх жишиг арга хэмжээний нэг болно гэсэн хүлээлттэй байна. Илүү өргөн хүрээнд аваад үзвэл магадгүй геополитикийн хурцтмал байдалтай холбоотой өнөөгийн эдийн засагт гол хүчин зүйл болон сорилтуудыг та хэрхэн харж байна вэ? Well, geopolitical tension is геополитикийн хурцтмал байдал үргэлжил байсан. Цаашдаа ч арилахгүй. Дэлхийд асуудал гарч ирсээр л байна. Бид харин сорилтуудтай нүүр тулахад бэлэн байх хэрэгтэй. JCI бол дэлхийд манлайлагчдыг хөгжүүлж байгаа байгууллагуудын нэг. Асуудлууд байгаа цагт тэдгээрийг шийдвэрлэхэд бидэнд манлайлагч нар хэрэгтэй. JCI үнийг л хийхээр зорж байна. Дөрөв эсэнчлэн JCI зөвхөн бизнесийн талаар биш, юмс хувь хүний хөгжилч бас их ач холбогдолтой тооцогддог. Бид гишүүдтэй бизнес, хувь хүний хөгжил, бэлтгэл, олон нийтийн хөгжил гэсэн дөрвөн чиглэлээр боломж олгосноор тухайн хүн манлайлагч болж хөгжнө гэдэгт итгэдэг. Энэ байгууллагатаа бид ийм л зүйл хийхээр зорж ажилладаг. Эдийн засгийн тухайд аваад үзвэл Аз намхан далайн бүсэд нөхцөл байдал маш сайн байгаа энэ үед хүмүүс зах зээлийн ансрах боломжийг эрэлхийлсэн дүр зураг харагдаж байна. Тэр дундаа энтхэг Вьетнам зэрэг улсын эдийн засгийн хөгжил эрчимжиж байгаа. Мөн Австрали, Япон зэрэг өндөр хөгжилтэй орныг ч дурдж болно. Энд маш олон зүйл зэрэг өрнөж байна. Тэгэхээр Аз намхан далайн бүс нутаг цэцгэлж байна гэж хэлж болно. Бүс нутгийн хэмжээнд аваад үзвэл инновац, технологийн нэвтрүүлэлт, хөгжүүлэлтийн ач холбогдол өсөн нэмэгцээр байна. Одоогийн байдлаар энтхэгийн технологийн салбар эрчимтэй хөгжиж байгааг та түрүү онцлсон шүү дээ. Тэгвэл энэ чиглэлд бизнесүүдэд гарч буй боломжуудыг ашиглахад нь JCI хэрхэн дэмжих вэ? So JCI, as I said, for the next year's conference we are talking. Ирэх онд зохион байгуулах чуулган дээрээ бид дижиталчлалын талаар хэлцэнэ. Энтхэг улс дижиталчлалын тал дээр анхдагч орнуудын нэг. Бүгд найрамдах хэддэр дуус зэрэг олон улс орон дижиталчлал болон хиймэл оюун, финтек зэрэг салбарт ихээхэн анхаарал хандуулах болсон. Тиймээс тэдгээр салбарыг тойрсон олон зүйл өрнөж байгаа. Ийм ч учраас JCI-ч ирэх онд Монголд болох Аз намхан далайн бүсийн чуулганараа дамжуулан энэ чиглэлд гарч болох боломжуудыг судалж байна.
Монгол улс далайд гарцгүйч дижиталчлалд хил хязгаар гэж байхгүй. Энэ тэг зэрэг улс цахим худалдаагаар дэлхийд тэргүүлэгчдийн нэг болсон. Тиймээс миний хувьд цахим худалдаа зэрэг боломжит салбарууд байна гэж харж байгаа. And one of the important areas about the green sector. Ногоон салбарын хамгийн чухал асуудлуудын нэгийг эрх хонд болох чуулганы үеэр хилэлцэх юм байна. Нилээд өргөн хүрээг хамарсан хилцүүлэг болох болов уу гэж бодож байна л да. Тэгэхээр таны хувьд ногоон эдийн засгийн ач холбогдол олон улсын хэмжээнд үзүүлэх үүргийн талаар ямар байр суурьтай байдаг вэ? Ялангуяа сэргээх эрчим хүчний хэрэглээ эрчимтэй тэлж байна. 10 жилийн дотор 280 ам долларын салбар болно ч гэсэн тооцоо байна. Yeah, a lot of countries Тиймээ. Ялангуяа Аз номхондлын бүс нутгийн маш олон улс орон ногоон сэргээх хэрчм хүч рүү анхаарал хандуулж байна. Өчигдөр гэхэд л би Монголын нэгэн томоохон нарны цэцлэгээ станцтай танилцах завшаан тохиолдсон. Ногоон технологи болон сэргээх хэрчм хүчний чиглэлд гадаадын шууд хөрөнгө оруулалт татах тал дээр Монгол улсын засгийн газар олон ажил хийж байгаа гэдгийг ч сонссон. Тийм ч учраас ногоон эрчим хүч нь эх онд цохогдох чуулганы хилцэх гол асуудлуудын нэг байхаар байгаа. Дэлхийн өнцөг бүлэнбэрээс ирсэн 5000 гаруй хүн сэргээт хэрчим хүч, ногоон технологийн талаар хилэлцснээр тэд дор бүрнээ энэ мессежийг аваад буцах байх. Сэргээт хэрчим хүч, ногоон технологи бол зөвхөн Аз номхондлын бүс нутаг гэлтгүй дэлхийн дахинд зайлшгүй шаардлагатай зүйл. Тиймээс энэ чулуу уулзалт дэлхийн олон оронт энэ салбарын эхлэлийг тавина гэдэгт итгэлтэй байна.